Зарим төрлийн хүмүүстэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаа бид улс их хурлын боловсрол сонирх тухайн спортын байнгын хорооны дарга Дамтан Нэмтэй уулзж ярилцж байна. Улс их хурлаар одоо боловсролын багц хуулийг хэлцээд эхэлсэн байна. Энэ хуулийг ер нь одоо нэлээд олон сарын турш олон үе шаттай хэлцэж байж бас нэг эцсийн одоо дүгнэлт хийнэ. Өөрөөр хэлбэл боловсролын тогтолцоог аль чиглэл рүү нь одоо бодтой тогтоох вэ гэдэг дээр бас янз бүрийн санал зөвлөлтөн яваадахш байна тийм үү. Тэгэхээр таны зүгээс бол тэр Кембриж толруул жоохон хэлбэх гээд байна уу гэж ойлгоод байгаа шүү дээ, үгүй юу? Үгүй яалаа гэж тийм. Ямар ч байсан энэ удаа бол Монгол Улсын Их Хурлд Монгол Улсын Засгийн Газраас боловсролын салбарын бүтэн реформ хийх хэмжээний одоо гэж бид бол дүгнж байгаа. Олон нийт ч бас тэгж дүгнж байгаа. Тийм хэмжээний хуулийн төслүүдийг бол өргөн барьсан. Яагаад ингэж хэлж байгаа вэ гэхээр энд сургуулийн өмнөх боловсролоос ахуулаад ерөнхий боловсрол, тэгээд дээд боловсрол, агшин төвшний боловсрол, мэрэгжлийн боловсрол, тэгээд дээрэс нь одоо хүмүүнлэгийн боловсрол, насан туршийн боловсрол гэх үндсэндээ ингээд 7 чиглэлд хамаарах 6 хуулийн төсөл ингээд өргөн барьцсан байна. За, Кембрижийн тухайд бол энэ зөвхөн ерөнхий боловсролын салбар дээр яригддаг нэг олон улсын стандартын л нэг төрөл юм байна. За, энэ дээр бол Монгол улс үндсэндээ 2008 оноос хойш, тэгээд 10 оноос хойш яг үндсэн хэрэгжилт 8 он шийдвэр гараад 10 ондоос эхлээд явсан гэхээр үндсэндээ 11 жил туршилт хийгээд бас тодорхой үр дүн өгөөд явцсан. Дахиад ихтэй хэлээ би бас хүмүүст бас эргэлзээ төрүүлээд явв те. Кембрижийг бол авахгүй, бүтэн хэмжээгээр авахгүй. Тэндээс авах юм би. За. А тэгвэл бүтэн хэмжээгээр аваад улс орныг одоо үндэсний боловсролын тогтолцоогоо англиг шиг болох гэж байна гэдэг одоо буруу ойлголтыг ард хэрэгтэй өгч бас болохгүй баг. Яг л зүгээр асуудлыг олон талаас нь та бүхэн судалж байгаа гэж ойлголоо тийм үү. Тэгэхээр өнгөрсөн сүүлийн 10 жилийн хугацаанд зөвхөн боловсролын одоо сургалтын хөтөлбөрийг гэхэд л нэг 4 чуда өөрчлөгдсөн байна тийм үү. За одоо Кембриж гин нэг талаараа бас одоо цөм төвтэй хөтөлбөр гэдэг тийм их олон янзаар ингээ хөтөлбөр нэрлээд явцсан. Яг одоо өөрийн гэсэн Монголын үндэсний гэсэн тийм боловсролын тогтолцоо ер нь байхгүй байна гэдэг ийм шүүмжлэл дагуулж байна. Тэгэхээр энэ тогтолцоог одоо эцсийн байдлаар сонголт хийхин тулд ер нь одоо олон янзын хөтөлбөр дундаас нийлүүлж багцлж авах юм уу, эсвэл аль нэгийг нь дангаар нь сонгох юм уу гэдэг бас эргэлзээтэй байна л да тий. Тэгэхээр нэг ийм юм байгаамаа. Бид нар боловсролын шинчлэлийг багцаар нь харах юм бол нэгдүгээрт энэ хөтөлбөрийн шинчлэлийн асуудал байна. За, хоёрдугаарт энэ хөтөлбөрийг агуулсан сурах хүчгийн тогтолцоо өөрчлөгдөх ёстой. Гуравдугаарт энэ хоёрыг ашиглаад заадаг багш сайжрах ёстой. Багш бүлтэгдэх хөтөлцөө. Дөрөвдүгээрт энэ одоо сургууль байн багш нар ингээ ороод ирэнгүүт ном сурах хүчийн хөтөлбөр байхаар энэ чинь өдөрдөг менежмент багш шүү. Менежментийн тогтолцооны шинжил орж ирэх гэсэн. Улс төрийн нөлөөллөөс ангид байна, мэрэгжлийн болгоно, эцэг гэхийн оролцоотой байна гэх тээ. Тэгээд тавдугаарт энийг олон улсад тэр нь хаана яваа вэ гэдэг үнэлдэг. Үнэлгээний тогтолцоог бид нутгшуулах хэрэгтэй байхгүй юу? За, жишээ нь юу гэдэг нь дан ганц одоо Кембрижийн тогтолцоо гэж одоо бид нар яриад байгаа юм биш. Энэ дээр бас авах юм нь юу вэ? Олон улс эндээс юуг нь авч хэрэглээд амжилтанд хүрсэн байна. А нөгөө талд нь японочууд ер нь яаж одоо энэ межигийн хувьсгалаас хойш энэ өндөр өсөлттэй хөгжлийг боловсролоор дамжуулж авсан бай гэдгийг судалж байгаа болохоос яг Япон шиг болно гэсэн ойлголт бас биш. Тэгэхээр бид өөрөөр хэлбэл таны асуултын үндэс суурь бол яг л бидний үндэсний боловсролын тогтолцоо ер нь яаж босох ёстой юм? Харин тийм. Бид ер нь олон улсад яаж өрсөлдөх ёстой юм? Яаж энийг одоо энэ олон улсын стандартад хүргэх ёстой юм гэдэг ирэл хайгуулыг хийж байгаа. Нийгмээрээ яри. Нийгмээрээ нэг өөрчлөе гэдэг чиг зорогт нэгдчихэж энэ өөрчлөлтийг авчирна. Яагаад гэвэл бид нэр боловсролын салбарт одоо манай боловсролын яамныхны судалгаа хийгээд ингээд харснаар болвол жишээ нь ерөнхий боловсролын салбарт үндсэндээ бараг 60 гаруй хувь нь багш нарын 60 гаруй хувь нь одоо хөтөлбөрөө бүрэн хэмжээнд одоо ойлгож аваагүй байна гэсэн судалгаа гаргасан байгаа байхгүй. Тэгээ би бол бас жоохон гайхчих. За, дээд боловсролын салбарт гэхэд дээд боловсролын салбарт заагдж байгаа хичээлүүдийн хөтөлбөрүүдийн 70 орчим хувь нь цаг үеэс оцорцсон байна. Оо, за за. Тийм. За, мэрэгжлийн боловсролын салбарт гэхэд мэрэгжлийн боловсролоор одоо суралцж байгаа хүүхдүүдийн одоо тэдний зааж байгаа багш нарын багш бэлтгэх тогтолцоо байхгүй болсон байна. Тэнд төгсөөд гараа одоо тэнд одоо юу гэдэг нэг 40 гаруй мянган хүн суралцж байна. А тэгэхэд 15 мянган яг одоо бодит хүүхд суралцж байна. А 25 мянган нөгөө сар болгон олгож байгаа 200 мянган төгрөгийн төлөө тэнд халамжийн тогтолцоонд орсон ингээд явж байна. Гараад ирсэн хүмүүсийнх нь мэдлэгийг нь үнэлээд үзэхдээ зэрэг үндсэндээ 50% шувуур ерөхи эрдэмээ аваагүй. За. Нөгөө талд нь 50% шувуур мөргөлийн боловсрол аваагүй. Энэ зэрэмдэг байдлаар оруулчаад.
тэр энэ одоо салбарыг бас нэг барьж авах хэрэгтэй болчих. За дараа нь одоо бас нэг ярьж байгаа юм юу гэхээр одоо эцэг эхчүүд манай авдэр гээд хамгийн их ярьдаг юм юу гэхээр дан ганц юм хоосон мэдлэг. Бас энэ Монгол хүнд байх нь зөв буруу өөрөөр хэл бид нар хүмүүжил гэдэг юм аа орхицсан байна. Хүн хүн чанар тэг нийгэм зөв оролцогч байх. Тэгэхээр эндээс ингээд хараад үзэхээр яг одоогийн байдлаар бол бас жоохон хямралын нөхцөл байдал орчихжээ. Тэгэхээр энэ дээр нэг эрчимтэй өөрчлөлт хийх хэрэгтэй болчиход байна гэж үзэж байгаа. Гэхдээ боловсролын тогтолцоо ер нь одоо ингээд 2-3 жил болохгүй л ингээд байн байн солиод байхаар багш нарын ч гэсэн одоо ямар сургалтын хөтөлбөрөөр зааха ойлгоогүй байж итэл дараагийн хөтөлбөрийн шинжилгэгдчихдэг. Ийм байдал анзаардаг байлаа. Та түр хэллээ шүү дээ. Судалгаагаар бол одоо энэ нийт одоо ерөнхий боловсролын сургуулиудын багш нарын 60% нь сургалтын агуулгыг өөрсдөө ч сайн ойлгоогүй гэж. Тэгэхээр яаж тэр хүүхдүүд ингэж хэмжээнд тэ? Бүтэн хэмжээнд ойлгоогүй. Тэгэхээр энэ чинь асуудал дагуулж байгаа юм биш үү гэдэг байх. Яг зөв харин тийм. Тэгэхээр энэ одоо бид нэр хамгийн түрүүнд яг хуу бодит байдлаа хүлийн зөвшөөрөөд тэгээ цаашаа явах вэ гэж одоо харах хэрэгтэй байхгүй юу. Тэгэхээр мэдээж одоо эндээс хэд хэдэн асуудал ирнэ. Маш бага цалинтай байгаа багшийг бид нэр олуулсан юм стандартын боловсрол гарга гэж шахаж чадахгүй шүү дээ. Багшаар суралцах гэж байгаа оюутнууд одоо сургалтын төлбөрийн хөнгөлт авдаг, зээлэн төрүүлж амрагдаг, багшаар тодорхой хугацаанд ажилласан хүнд моргейжийн зээл амархан олддог, тэргүйгнээнд ордог гэх мэт те. Энэ чиглэлээр бид нэр энэ боломжуудыг бий болох талаас нь төрийн бодлогоор анхаарахгүй л манай улсын одоо ирээдүй гэрэлтэй байх уу эсвэл бүтвэр байх уу гэдгийг энэ салбар шийдэн. А энэ удаадаа бол бид нар бас нэг тодорхой 10 жилийн хүрээнд энэ хөтөлбөрт ирнэ хүрэхгүй байя гэдэг тийм хэмжээнд өөрчлөлт хийя. Энийний гол төлхүүр нь юу вэ гэхээр олон улсын стандарт руу наваачаад тавьчаа. Одоо яамны зүгээс бол яг боловсролын тогтолцоог 10 жилийн хугацаанд хүндэхгүй байх гэдэг ийм заалтыг оруулж ирж байгаа юм байна гэж харсан. А энэ дээр бол одоо бас ажлын хэсгийн зарим гишүүд бол бас энэ бол нэлээд өрөөсгөл заалт байна. 10 жилийн хугацаанд магадгүй одоо цаг үеийн шаардлагаар ингээд сургалтын хөтөлбөрт яаралтай өөрчлөлт оруулах шаардлага гарах юм бол дахиад нөгөө хуйлоо хүндхөөс нааш одоо болохгүй гэж сууж явах юм уу? Энэ чинь бас эргэлзээтэй ингэж тодорхой хугацаа тавихын угаасаа утгагүй гэсэн ийм шүүмжлэл хэлээдсэн. Энийг та юу гэж харж байна? 10 жил хөдлөхгүй байх уугүй юу гэдэг бол дараачийн асуудал. Гол асуудал нь чи юу вэ гэхээр энэ хүний нийгмийн хурд чинь асар хурдтай болчиход байгаа байхгүй юу? Асар хурдтай болчиход байгаа. Интернет гарахаас өмнөх үе, интернет гарсанаас хойшх үе гэдэг рүү одоо хуваадаг байсан бол одоо шинэ би одоо танаас салбараар хэлээ л дээ. Интернет гарахаас өмнө дэлхийн хамгийн нэр хүндтэй хурдтай хүч чадалтай мэдээллийн хэрэгсэл бол BBC, CNN хоёр. За энэ хоёр дэлхийн хааны газар ямар нэг үйл явдал болоход дунджаар 4 цаг дамжуулдаг байжээ интернетээс өмнө. Интернетээс хойш одоо ялангуяа сошиал медиа гарч ирснээр сошиал одоо платформууд гарч ирснээр хойш 40 секунд болсон энэ хурд. 4 цаг 40 секунд хоёрын хооронд хэрэг хийх хурдан өөрчлөлт явагдсан байхээр хүн төрөлхтний хурд ийм хурдтай явж байгаа байхгүй. Тэгэхээр эндээс юу хэлэх гээд байна гэхээр бид энэ хүний нийгмийн хөгжлийн хурдд тооруулж өөрчлөлт хийгээд явхаас өөр аргагүй. Зайшгүй тийм нөхцөл байдал тулгарна. А тэгэхдээ үндсэн гол санаагаа хамаагүй гажуулаад одоо юу гэдэг нэг юу гэдэг Финляндийн загварыг аваа явуулаа гэж нэг Японы загварыг аваа явуулаа гэж нэг Кембрижийн загвар аваа явуулаа гэж савлаад байхгүй байх тухайл асуудал болохоос тухай үед нь бид нэр одоо сайжруулалт хийгээд явах бол зайшгүй шүү дээ. Багш нарын цалин урамшууллыг одоо тогтоохтой тэр тухайн сурагчийн одоо дүнгийн байдлаас харж ашаад багш нарын одоо цалин урамшууллыг нэмэх хэсэг асуудлыг шийднэ гэхээр энэ бас нэг талаараа өрөөсгөлч юм шиг ийм асуудал байна. Тэгэхээр энэ дээр уулын дээр ер нь ямар зохицуулт орвол болох вэ гэдэг дээр ер нь та өөрөө хувийн зүгээс ямар байр суурь? Ерхий боловсролын салбар дээр бол жишээ нь одоо тогтмол зардал, хувьсах зардал гэдэг ийм л хоёр зардлыг өгч байгаа. Тэгвэл энэ удаагийн шинжилгээр бид нэр гурав дахь санхүүжилтийг оруулж ирэх гэж байна. 3 дахь санхүүжилт нь юу вэ гэхээр уур чадварын нэмэгдлийг нь үнэлгээгээр нь хөндлөнгийн үнэлгээгээр тааруулж өгдөг. Одоо өөрөлдөл ерөнхий боловсролын сургуулиуд хагас бий даасан тогтолцоонд шилжиж гэж байгаа. Одоо бол бүгдээрээ төвлөрсөн удирдлагатай явж байгаа шүү дээ. Тэгээ өөрсдөө дотооддоо үнэлгээг хийгээд өөрсдөө одоо хинт нь илүү өгөх үү, хинт нь бага өгөх үү, хин сайн хийсэн илүү сайн авна л гэсэн үг. Тэгэхээр энэ чиглэл рүү явуулах тал бид нар олон улсын үнэлгээ, хөндлөнгийн үнэлгээний системийг оруулж ирж багш сургуулийн менежмент сурагчтай үнэлжээж санхүүжилтийн тогтолцоог нь тэрэнд нь уялдуулж хийдэг бол явж. Өөрөөр одоо энэ одоо энэ үнэлгээг хийдэг хөндлөнгийн байгууллага гарч ирэх гэсэн. Тэр институц бүх үнэлгээг хийдэг байна. Одоо боловсролын үнэлгээний төв гэдэг шүү. Тэрийг олон улсын стандарт руу шилжүүлнэ л гэсэн.
PISA-гийн үнэлгээ гэж ярьдаг юм да. PISA-гийн үнэлгээ бол одоо Европын эдийн засгийн хамтын ажиллагааны нийгэмлэг буюу OECD гэж байгууллагын ерөнхий боловсролын салбарын үнэлгээг үнэлдэг аргачлалаар хийдэг юм үнэлгээ юм байна. Герман хүртэл энэ дээр одоо үнэлгээнд ороод шоконд ороод өөрөстэй ямар муу байгаагаа ойлгоод маш сайн засвар хийж одоо огцон дэшээ гарч ирсэн тохиолдол би PISA-гийн шок гэдэг ойлголт байгаа. Бид нар бол ирэх жилээс энэ PISA-гийн үнэлгээг оруулж ирнэ. Энийг нь бол хуулинд нь тусгана. Одоо ихтэй сургуулиудад одоо энэ заагдж байгаа одоо хөтөлбөрийн бараг 70% нь цаг үеэс хоцорсон байна гэхээр одоо ямар мэрэгчлэлтэн бэлтгэхэд байна вэ? Баахан дипломтой ажилгүйчүүд л гаргаад байна гэсэн ойлголт эндээс төрөөд байна л та. Харин тийм ээ. Энэ дээр бол боловсрол бол нэг талдаа бизнес мөн. Тийм ээ. А гэхдээ нөгөө талдаа энийг одоо хитрхээ дипломын наймаа болгож болохгүй хар зах шиг. Тэгэхээр одоо бол бид нэг ихтэй сургуулиуд стандартыг өндөрсгийг гэж. Тэгвэл стандартыг өндөрсгөө тавьчих. Магадгүй одоо нийт багшлах боловсрол хүчний 50% хүртэл докторийн одоо зэрэгтэй байх ёстой гэдэг шаардлага тавьий те. За тэгээд тэндээс нь одоо дунд нь төрийн өмчийн болон ерөнхий болон хувийн өмчийн сургуулиудын дунд этикийн одоо этикийн буюу ёс зүйн хороотой болъё. Өөрөөр хэлбэл энэ их олон докторууд чинь хуулаад байна гэдэг яриа ихэлдэг байхгүй юу? Хүний мат одоо судалгааны ажлыг хуулаад байгаа гэдэг асуудал ярьдаг тийм. Оюуны улгаа ингэдэг байна. Тэгэхээр бүх их сургуулиудаас гарч ирж байгаа судалгааны материалуудыг нэгтгэсэн самтаа болъё. Тэр сангаар шүүж гаргаж ирээд хуулаагүй тогтоогдчихвэл цол зэргийг нь олгодог болъё гэдэг энэ тогтолцоог л оруулж ирэх хэрэгтэй. Багшийн шалгуурыг эхлээд өөр төвшөнд авч үзчихээш дараа нь тэр одоо хөтөлбөрийнх нь агуулгын нь юу руу л орёол гэж байна шүү дээ. Тийм. Хоёр дараачих нь бол ихтэй сургуулиуд дээр бид нэ Монголын үндэсний одоо том төрийн өмч ихтэй сургуулиудыг нэгтгэх бодлогыг барьж байгаа. Яа их сургуулиуд маань хоорондоо ярилцаад бол бас нэгтгэх рүүгээ чиглээд ирчин. Сургуулийн агуулгын хөтөлбөрөч гэсэн давхцуулахгүй байх. Давхурдал айгүй их байна. Тийм давхурдлаа бас болий. Тэгвэл илүү зардал явуулдаг гэсэн үг байна. Адилхан мэрэгчлэлтэн төсөхгүй л гэж байна. Тий, тий. Яг нь өрсөлдөөнийг бид нар хүмж байгаа биш нэг талдаа. Нөгөө талдаа бол энэ төрөөс гарч байгаа энэ зардлыг оновчтой болгоё. Тий, нэгтгэе. За. А тэгжээж бид нар бас цаашаа явъя. Нэг айгүй харамсалтай тоо байдаг юм. Азийн барометр гэдэг судалгаа санагдчихна. Монголчуудыг ядуурулж байгаа номер 2 үндсэн шалтгаан бол сургалтын төлбөр. Тий, сургалтын төлбөр. Тий. Хоттоо өнийхөө талыг зараад нэгдүгээр курсынхаа төлбөрийн талыг хийж исэн хүн бол би байхгүй. Оо та өөрөө юу? Тийм өөрөө. Би бол одоо 2000 онд яг тийм ажил хийж исэн хүн. Тэгээд даав ээжээ одоо хөдөлмөрлөж исэн тэр хөдөлмөрийг аваад. Тэгээд би бол одоо тэр юуг мэднэ. Одоо тэр бэрхшээл. Тэгэхээр энэ одоо гачуудлыг боловлуулъя. Төр дэмждэг хэсэг нь ямар байх юм? Ихтэй сургуулийн салбарыг тийм төрийн өмчийн их сургуулиудыг. Аа нөгөө талд нь их төрийн өмчийнхтэй сургуулиуд өөрөө хажуудаа стартап компаниудыг байгуулад судалгаа шинжилгээний ажил хийгээ, тэндээсээ олсон орлого өөрийгөө санхүүжүүлээд татрын хөнгөлт идэвхжүүлээд явдаг энэ тогтолцоог нь бүрдүүлж өгье. Зээл авдаг, бонд гаргадаг эрхийг нээж өгье. Одоо бол юу гэдэг нь бараг 90 гаруй хувь нь бакалаврын оюутнууд байна. А гэтэл олон улсад бол жишээ нь юу гэдэг нь сүүлд миний төгсөн British Columbia-ийн сургууль гэж байна. Канадын. За энэ сургууль бол дэлхийд одоо ихний 30-д орч ин удаа ийм сургууль байгаа. Уулуурхан хөтөлбөр дэлхийн хамгийн мундаг. Энэ сургууль гэхэд одоо юу гэдэг манай шинжилгээ технологийн сургуулийн хэмжээний сургууль оюутныхын тоогоор 50 орчим мянган оюутантай. Тэрнийхэн талаас илүү хөвн мастер доктор оюут. Судлааныг сургуулахгүй тэр судалгаа хийгээд мөнгө олоод эдийн засгийн хөв нэмрээ оруулаад тийм. Талан бакалавр оюутнууд. А гэтэл манайд бол одоо шинэ 90 гаруй хөвн бакалавр байгаа даа байхгүй. Үндсэндээ дийлэнх оюутны судалгаа шинжилгээ хийдэг хүмүүс одоо энэ бүтцийг их сургууль гинэ. Тэр судалгаа шинжилгээнийх нь ажил нь ёс зүйн асар өндөр одоо шалгуурыг давтсан байна аа, хулахгүй байна аа. Тэр бүтээл нь эдийн засгийн нийгэмд хөв нэмрээ оруулдаг байх ёстой. Үндсэн зорилго нь өсөл юм. Ийм л одоо ихтэй сургуулиудыг би болох шалгуурыг тавья гэж. Өнөөдөр шинжилгээ ухааны салбар бол ер нь яг одоо ингэ онлайн төвшөнд л яваад байгаа. Яг тэр нь практик дээр ингээд одоо бас нэвтрэх тал дээр муу байгаа учраас ер нь одоо энийг яаж хооронд нь холбох вэ гэдэг асуудал байна л да. Энэ чинь л одоо нөгөө инновац гэдэг юм шүү дээ. Инновац гэдэг. Тэгээд инновац одоо өөрөлдөл судалгаа шинжилгээ манах их сони бүтцтэй. За энэ баг орсууд бас тийм байж байгаа болчлол таасай. Одоо шинжилгээ ухааны салбар нь их сургуулаас тусдаа. Аа тэгээд их сургууль нэг судалгаа хийх шин сургалтын төлбөрийн мөнгөөр судалгааны ажил хийх нэг юм айтдаг.
Төр нь болох дээр зэрэг шинжлэх ухааны академи шинжлэх ухааны хүрээлэнгүүд асар их мөг зарцуулад байдаг. Тэр шинжлэх ухааны академи бүтээгдэж байгаа тэр их мэдлэг оюутан залуучуудад очдог. Үйлдвэрлэлд очдог. Үйлдвэрлэл рүү очдог. Тэгээ ингээд нэг юм байдал руу л орчиход байна. Цаасан дээр л хөвлөгдөж байна. Тэгэхээр энэ дээр бол бид нэр ямар байр суурь бариад байгаа гэхээр судалгаа шинжилгээний ажил сургалт үйлдвэрлэл гурав нийлж байгаа яг тэр зэг дээр л төр хөрөнгө оруулалт хийе. Яг үнэ. Үгүй бол хийхгүй. Тийм чиглэлрүүлэр нь энэ хуулийн өөрчлөлт явж байгаа. Тэгэхээр сая 2022 оны төсөв батлагдахад танаа энэ боловсрол соёл шинжлэх ухаан спорт гэдэг дөрвөнч том салбарын одоо төсөв ер нь одоо аль төвшөнд одоо очиж батлагдваа өнгөрсөн жилийн хасаа буурав яав та харьцуулахаар ер нь ийм байгаа. Дэлхийн улс орнуудыг ингээд хараад үзэхээр боловсролын салбартаа нэг 15-аас 21 орчим хувийн дотоод үйл бүтээгдэхүүнээ зарцуулт гэсэн үг хоо. Оо тийм өндөр зарцуулт тий. Манайх бол 16% байгаа. Олон улсын төвшөнд хүрсэн. Тийм бай. А бид жижигхан улс, жижиг эдийн засаг та. Тэгвэл бид бол боловсролтой баггүй зарцуулж байгаа. Энэ салбарт одоо зөв яг нэг нүг нийтэд ингээд хэлэхэд мөнгө багтааг. Яг ингээд сая 16% гэдэг чинь асар өндөр таахгүй. 2.3 их 80 төгрөг гэсэн үг. Тэ энэ мөнгийг бид нэр зөв зарцуулах тухай асуудал. Зөв менежмент, зөв хуваарлах тухай асуудал. Тэгэхээр энэ дээр нэг үр дүнд суурилсан менежментийн тогтолцоо, үр дүнд суурилсан урамшууллын тогтолцоо гэж явж байгаа. Тэгэхээр бүх асуудлыг бол шийдэн нэг одоо далаалтарч чадахгүй ээ. Жишээ нь үгдэн төрөө хоёлаа багш нарын цалин гэж ярьж байгаа шүү дээ. Тэнгүү багш нарын цалин дээр одоо нэг үгүй нэг хэлэхэд одоо энэ хуулийн өөрчлөлт байгаагаар ингээд батлагдаж чадвал нэг 30 орчим хувийн өсөлт явах юм байна л цалин дээр. Энэ дээр чинь нэг урамшуулал гэдэг үг ороод ирсэн гэсэн тэр нь зарим биш эсэргүүцэд байсан шүү дээ тийм үү? Чи цалингаас гадна бас юу урамшуулал гэдэг үг ороод ирсэн гэж шүүмжлээд байсан. Тэгэхээр энэ үндсэн цалингийн төсвөөс гадна урамшуулал гэдэг тусдаа бас их үсэр тавьж байгаа. 3-р их үсэрийн тавьж өгдөг байгаа байхгүй. Тэр нь тавьж байгаа учраас багш нарын цалин тодорхой хэмжээгээр таны хэлдгээр одоо 30% хүртэл одоо нэмэх боломжтой. Жигдлээ харуул. Жигд хуваарь. Хэрвээ одоо юу гэдэг юм багш ингээ сайн байгаад хичээл чамалтай байгаа төлөвлөнгөө үнэлгээгээрээ сайн аваад байвал бусдаас их авал нь шүү дээ. Илүү хувь нэмэгдэх боломжтой. Өрсөлдөөний зарчим руу л оруулах гэдэг шүү дээ, тийм. Нийгмийн бас юм нэлээн одоо хилцүүлгийн үр дүн шийдэх ёстой хэд хэдэн асуудлуудыг бид нар бас гаргаж тавьж байгаа энэ хөлийн хүрээнд. Тэгээ нэгдүгürt бол юу гэдэг юм ерөнхий боловсролын тогтолцоог 12 жил байя болгоё. Өөрөөр хэлбэл хууч 9 дугаар анги төгсөөд одоо суур боловсрол эзэмшлээ гэж нэгсэн бол одоо 12 болгоё гэж. За. Орж ирж байгаа. Мэргэжлийн боловсролын тогтолцоо 2.5 жилээр явдаг байсан бол нэг жилдээ багтаагаад 12-оо төгсөөд ордог руу оруулъя. Тэ? За, дараа нь одоо үндсэн одоо гадаад хэл нь орс хэл байсан бол англи хэл болгоё. Тэмээс. Тэг ингээд гих мэтчлэн ийм одоо нийгмийн нилээ их тийм зөрчилтөө бас хилцүүлэх шаардлагатай. Ийм одоо ойлголтууд орж ирч байгаа. Тэгэхээр одоо ингээд 12-аа төгсөөд одоо коллеж юм уу эмсэг рүү орно гэхээр бас тэр хүний хувьд бол цаг хугацаа бас нэлээд явах учраас шууд л дээд сургууль руу орох гэсэн ийм сонирхол улам л нэмэгдэх байх гэж байгаад байна. Дээд сургуулиудын шалгуурын өндөр бол оноолж байгаа шүү дээ. Тэгээд өөрөөр хэлбэл чаддаг нь ор. За. Тэрэнд нь бас хөнгөн нөхцөл өгье. Ороод орчвол, хашаагад аваад ороод орчвол. Орохгүй бол цаана бас энэнийг үйлхэд одоо энэ мэрэгжлийн боловсруулалт чинь тийм муу зүйл биш байхгүй бид нар л одоо яаж ойлгоод тийм болцсон би мэддэггүй а ер нь бол социализмын үед л одоо тийм ойлголт руу оролцсон юм шиг байна. Гэтэл өнөөдөр 6 дугаар зэрэгтэй гагнуурчин 14 сая төгрөгийн салин өгөөд ажиллаулъя гэд зарлаад олддоггүй. Би бол одоо шинэ бизнес хийж явах үедээ бол тийм тохиолдол зөндөө таралтчихсан. Тэр чинь эмшүүд төгсөн хүн байгаа шүү дээ. Тийм хүн байгаа тийм. За тэгээд одоо уул уурхаан тоног төхөөрөмжийн инженер нөгөө засварын инженерүүд бол бүр ингээд олддоггүй. Сан техник инженерүүд олддгүй. Тэгээ ингээд тэр салбар чинь тийм муу зүйл биш бохоггүй. Тэр чинь өөрөөр хүн амьдралаа өөрөө болгоод явж илээвэл ямар одоо диплом зэрэгтэй байх чинь дараачийн асуудал болчихно шүү дээ. За яг хаа тэгэхээр та бүхэн бол 7 хэмжээш нэг огтлч байж хуулаа батлна гэд нэгэн олон шатны хилцүүлэг судалгаа санал одоо асуулга явуулах юм байна. Тэгэхээр хаврын чуулгаар юу батлагдчих магадлал байна уу? Тэг хаврын тэгээд хаврын чуулга чинь 3 сарын 15-наас эхэлнэ шүү дээ. Шинэ үйлээрээ. Тэгэхээр хаврын чуулга оруулаад үндсэндээ нэг 6 сараас өмнө батлчихсан гэсэн зорилго тавьж байгаа манай байнгын орны. Яагаад вэ гэвэл боловсруулын шинжилтийн бодит үр дүнг бид нэр 23 оны улсын төсөвт
тусгуулах хэрэгтэй байхгүй. Тэгээ төсвөрөний мэдээлэл чинь 6 дугаар сараас аваад эхэлнэ. Тэр үед бид нар бүх тогтолцоогоо бэлтчихсэн. Хууль орчноо бий болгоцсон. Тэр нь шаардлагатай санхүүгийн их үүсвэрийн асуудлыг яриад явах хэрэгтэй байхгүй. Тэр улсын төсөв дээр бол бид нар ярьж байгаа энэ боловсролын салбар дээр бол энэ school mapping гэдэг системийг манай яамныхаа оруулж ирж байгаа юм нэлээ. Тэр нь өөрөөр хэлбэл ачаалтанд таарсан хэмжээний хөрөнгө оруулалтыг тусгадаг болёо. Одоо юу гэдгийг Завхан аймагт ч гэдэг юм уу эсвэл Увсан аймаг эсвэл Дорнтой аймаг аль нэг суманд сургууль барихад тэнд одоо юу гэдэг нэг сургуулийн хэдэн хүүхдтэй вэ гэх юм. 200 хүүхэд байхад 320 хүүхдийн сургууль барих хэрэггүй л бохгүй. Яг үнэ. Тэгээ эсвэл 640 барай ичдэг. Тэгээ тэгэхээр энэ төсвийн энэ бодлого төр school mapping гэдэг энэ системээр бид нэр оновчлалтай хөрөнгө оруулалтыг хийя. Тэгэхээр танай банк орон дээр бол дөрвөн салбарын төсөв тавигдчих яхад ялангуяа энэ соёлыг хөгжүүлэх асуудал дээр хэр хэмжээний мөнгө тусаж чадсан бэ? Энэ бол одоо нэг зүйл байгаа. Манай одоо энэ их хурл засгийн газар гарч ирээд Монголын энэ соёлын орчныг сайжруулъя. Бид одоо бас энэ бусдын соёлын товтлогонд их орч байна. Өөрийнхөө соёлыг өнгөлий зүйлгий сурталчилъя. Нэг талтаа. Тэн дээр бол соёлын тухай хууль 25 жилийн дараа шинчилсэн найруулгаар орлоо батлагдлаа. Үндсэндээ соёлын салбарын үндэс суурь болчих. Хоёрдугаар музейн тухай хууль Энэ анхдагч хууль байсан. Музейн одоо зохицуултыг хийж байгаа. Гуравдугаар кино урлагийг дэмжих тухай хууль тийм. За энэ нь өөрөөр хэлбэл нөгөө соёлын бүтээлч үйлдвэрлэл энэ салбараар бизнес хийе. Сая одоо жишээ нь одоо Унгар улсын кино продакшн Монголд ирээд 6 сая доллар юм лүү 6 тэрбум доллар юм лүү их том тоотой кино зураг авах. Зөвшөөрөл авахар ажиллаад одоо шийдэгдээд явж байгаа юм лээ. Тэгээд гэх мэт энэ салбар ч өөрөө мөнгө олох хэрэгтэй байхгүй. Бид нар бас агуу түүх боломж энэ нөхцлөөрөө бахархах хэрэгтэй, ярих хэрэгтэй. А гэхдээ нөгөө талдаа энийг ирч бас хоололч идэх хэрэгтэй шүү дээ. Зарж биш, үзүүлж, харуулж, тий? Тэгэхээр соёлын тухай хуулийн дээр магадгүй одоо бид манай Монгол соёлыг өөрийн болгож одоо юу яах гэсэн өмчлөг гэсэн бас нэг бусад гадны улсуудын бас нэг юм дайралт дохудлаа юм PR сурчлага дэлхийд дахин бас яваад байна шүү дээ тийм үү Олон улсын гэр конвенцуд байгаа ЮНЕСКО гэж одоо дэлхийн соёлын байгууллага байж байгаа тийм олон улсын энэ дээр бол асуудлууд шийдэгдээд явна мэдээж а нөгөө талдаа бид нар бас ингээд өөрийнхөө соёлыг хамгаалахгүй л нэг юм байгаа шүү дээ их гой үг үүдэг тийм чи өөрөө түүхээ мэдхгүй бол чиний түүхийг хэн нэгэн бичээд өгчнө Тэгэхээр одоо энэ соёлын өвөө хадгалах хамгаалах чиглэлд бол их томоохон зохицуултууд хийгдсэн. Тэгээ бид бүр жишээ нь одоо тайлбарлахад юу гэдэг соёлын өвийн тухай хуулийн дээр гандангийн орчимд юм уу эсвэл одоо энэ чөлөө ламын сүм гэдэг одоо хайрцангуй орой гарчлаа. Тэгэхдээ цаашдаа бол жишээ нь энэ газрууд иргэн тойронд өндөр барилга барихгүй байх зохицуултыг хийж өгсөн байна. Соёлын энэ одоо том дурс түүхэн дурсгалт газрууд одоо энэ барилга байгууламжууд хөшөө дурсгалуудыг бүртгэж аваад тэрийгэ соёлын өвөө гэж зарладаг болж байна. А тэрийг өөрөөр хэлбэл эвдэж нураадаггүй болж байгаа тухайн асуудал нь тийм. Дөнгөж саяхан гэхэд арчлын 31 жилийн түүхэнд айгүй чухал холбоотой цагаан морин жилиг бэлэгдсэн их гоё тийм намл энэ төвшүүдэнгийн уртал байлаа шүү дээ Шарвашингийн уур. А ингээд тэр Шарвашинг нураачих. Соёлын нэг дурсгал байхгүй болчих жоох байхгүй. А тэгэхээр тэрийг хамгаалах юуч байхгүй. Байсан. За. Одоо бол тэр зохицуулт орсон. Наацхан энэ гожингийн өндрийг бас яг зөв. Нураалгахгүй гэсэн одоо иргэдийн одоо тэмцлийг та дэмжиж байгаа юм. Дэмжлэгөө авах юм. Тэрийг ч бас хадгалах хэрэгтэй, өөдөнд татах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тэр худалдаж авах хэрэгтэй юм уу тэр хөөгнөөс яах вэ? Тэр хүнтэй л одоо тохиролцох хэрэгтэй болно. Тийм ер нь бол барууны одоо өндөр хөгжилтэй орнуудад бол энэ соёлын дурсгалт энэ сүрлэг бүтээн байгууламжууд эсвэл түүхэн холбогдолтой бүтээн байгууламжуудыг бүтээгдсэн байгууламжуудыг одоо нэшнл хэритэж буюу үндэсний баялаг түүхийн баялаг гэж одоо зарлаад тэрийг эвдэж сүйтгэх ямар ч эрх хэмжээ олгохдаггүй хин ч эзэмшиж ирсэн. Одоо бол бид нар тэр зохицуулт руу орцсон. Одоо ингээд хөшөө дурсгал ялангуяа энэ хөдөө хээр байдаг гэдэг юм одоо хараа хяналтгүй хэрэгсэрүүдийг маш их ухаж одоо томж гадагш нь зөөж байгаа юм байдлаа ажиглаж байна. Нөгөө талаар бас хамгийн сүүлд гэхэд тэр төргийн үеийн одоо хөшөө дурсгалуудыг одоо Турк улс руу зөөж аваачаад орондон зүгээр нэг тийм өөрсдөө тийм шавар баримтлал тавьчихсан нэг юм хандлага байна гэдэг мэдээлэл яваад байна. Энэ дээр ер нь танд ямар ойлголт мэдээлэл? Яг албан ёсны үеийн мэдээлэл бол надад одоо би өөрөө авч хараагүй байна. Цахим орчинд явж байна. Аа гэхдээ тэр бол 20-той мэдээж. Соёлын үеийн тухай хуулиар бүрэн 20-той зүйл. Хэрвээ тэрийг хэвэл эрүүгийн гэмтэрэг болно. Эрүүгийн гэмтэрэг. Манайх зүгээр
Түркийн талтай нэг одоо хоёр орны одоо соёлын солилцоо гэдэг байдлаар магадгүй тэгэх гэж байгаа болов уу гэж ойлгоод байна. Тэгэхээр тэнд ямар зохицуулт байгааг нь судалж үзэх хэрэгтэй болох хаа. Гэтэл ер нь бол хууль бусаар гэдэг юм уу одоо өөрөлдөл Монголын түүхийн үнэт зүйлүүдийг авч гарах бол бас хориотой шүү дээ. Монголын өв соёлын түүх одоо сая яриад шүү түргийн үеийн. Тэгвэл энийг Монголоос гаргаад явах гэж байгаа бол ямар өнөртгөөр ямар зохицуултаар ямар гэрээ хэлцээрээр яаж хадгалж хамгаалж яаж тээвэрлж явахыг зохицуулах тухай хууль гарах ёстой юм. Тэгээ. Гадагшиг алдагдсан болсон соёлын үнд бүтээлүүдийг ч гэсэн эргүүлж олж авчрах асуудал бас байгаа тийм ээ. Тийм ЮНЕСКО-гийн одоо соёлын үеийн одоо төв гэж байж байгаа тийм бас араас нөхцөлтөд бодъё гэдэг юм бас манай кейсүүд байна шүү дээ тийм. Нэг батараас хөшүүлэл авчирсан юмнууд байдаг шүү дээ тийм. Одоо энэнийхээ араас хөшүүлтөх юмнууд байгаа. Тэгэхээр спортын салбар дээр ялангуяа энэ нэг удаа олимпийн одоо наадамд одоо медаль авсан тамирчныг сар болгон гэдэг 7 сая төгрөгөөр салинжуулаад яг насан туршид тэрүүний тийж гэхээр бас арай л өрөөсгөл юм уу гэдэг ойлголт байдаг л да. Наадхан дээр чинь бол одоо манай байнгын хороо тэгээд одоо бид бол нэлээд онцгой анхаарч ажиллаж байгаа. Тэгээд саяхан бид нэр Монгол Улсын засгийн газар чиглэл өгсөн тогтоол баталж гаргаж өгсөн. Байнгын хороо тогтоол гаргаж өгсөн. Энэ дээр бол одоо жишээ нь хэд юу байгаа шүү дээ. Хамгийн өндөр 9.5 сая төгрөгийг сар болгон авч байна. Оо заа. Тийм. Энэ одоо алтан медаль авсан хүн л. Алтан мөнгө медаль авсан. Аа, алтан мөнгө медаль авсан. Тэгэхээр тэгээд жилдээ нэг 1.5 орчим тэрбум төгрөгийг энэ хүмүүсийн салбарынш бол зарцуулж байна. Оо, баг нэг цэцэрлэг барих мөнгө шүү. Оо, тийм. Тийм. Тэнгүүтээ иддэр залуу хөдөлмөрлөх насан дээр нь тэтгэвч гаргаж ичиж байгаа юм хүмүүс. Харин тийм. Нэг 9 сая төгрөгийн салбар авч байгаа хүн бол ер нь ажил хийх шаардлага байхгүй шүү. Тийм. Тэгээд насан турш таа шүү. Тийм. За, хоёрдугаарт бас энэ цөөхөн хідэн хүнд энэ юм очиод байна. Энэ бол олон нийтийн спортыг хөгжүүлэхэд бус салбаруудад ороод одоо чинь боди билдинг гэж чинь тийм боди билдингийн төрөл гэхэд одоо ас амьдралаа зориулад амжилт гаргаж байгаа хүмүүс зөндөө байна. Тийм. А гэтэл тэр бол олимпийн төрөл биш учраас эсвэл самбо бүхийн төрөл байна тийм. Бас олимпийн бүх төрөл биш учраас энэ урамшуулалт ордоггүй. Тийм. Тэгэхээр зөвхөн олимпийн төрөл гэж ингэж хязгаарлахаасаа илүүтэй бас энэ бусад энэ төрлүүдийг бид нэр гаргаж ирэх тал дээр ажиллах хэрэгтэй байхгүй хүмүүсийн хүсэл сонирхлыг хязгаарлаж болохгүй. Ядаж дэлхийн ой тогтоолтын тэмцээнд одоо алтан медаль авсан хүүхдүүдийг ч гэсэн ямар ч урамшуул байхгүй. Байхгүй, зохицуулт байхгүй. Байхгүй байхгүй. Тэгэхээр үүдээ урчилсан байдлаар бол яг тухайн одоо амжилт гаргасан жил нь жилээс нь хойш дараачийн олимпийн цикл хүртэл 4 жил дээр цалингийн олгоод мөнөтэй тэгээд одоо хамгийн өндөр авснаар нь тооцож олгох маягийн тийм. А тэгээ тэтгэврт гарсан хойно үргэлжлүүлж олгодог орчин юм тийм. Тэгээ тэр хооронд ч тэр хүн бас ажиллах хэрэгтэй шүү. Зүгээр ажиллаа хийгээд амдэрмаар биш. А гэтэл энэ мөнгө чинь татвар төлөгчдийн мөнгө байхгүй юу? Төрийн мөнгө гэж юм байхгүй шүү. Татвар төлөгчдийн мөнгө. Татвар төлөгчдийн мөнгө. Би одоо бас хувийн салбарт ажиллаж байгаад орж ирсэн хүн энэ дээр хатуу байдаг. Бас ингэж одоо хинжээ хязгааргүй юм шиг аашилж болохгүй. Эрхэт Монгол Групп эзний сэтгэлээр бүтээн. Уламжлалт Орс технологи Кобаночка. Samsung Pixel Bird өвлийн онцгой хямдрал эхэллээ. Сайхан бүхнийг сагсанд тань. Бидний дуртай бүмбэртэй нүсэн лирний шин төрөл нэмэгдлээ. Nine Shed Jignor All Rise. Ирүүл шин амт. Шараагүй жигэнсэн. Хотоодо боди O-Rise. Цүмүүхэн адил явдал. Шин жилийн урамшуулалт хөдөлдөө BSB-д. Та BSB-гээр үйлчлүүлэн шидэд тоглоом тоглож зөвхөн танд зориулсан шин жилийн билгээ аваарай. Цүмүүхэн адил явдал. Зөвхөн BSB-д. Талын Монголд тавтай морилно уу? Ажил мэргэжил маань олон орон төшлөх боломжийг олгож, өглөөний цайнд орон орны зайцыг амталж үтсэн ч хамгийн гоё амтыг Талын Монгол брэндээс мэдэрсэн юм аа. Хууц нь юунд байв? Хамгийн бичлэрийн малын нэгдүгээр зэргийн махаар хийсэн зайдис энэ үлдэрт бүтдэг. Дээд зэргийн үхрэх хамхыг герман технологиор боловсруулсан Талын Монгол брэнд. Хамгийн гол нь нитрит тагуулаг учраас жирэмсэн хэчүүд хэрэглэгдэж эргэлзэх зөвлөгөө. Ачаалт харагдаж байгаа зү. Амьдрал дад зэрэгэл нэмдэг зүйлсийн нэг нь яахын аргагүй амттай хаа. Харин өнөөдөр найзууд маань миний дуртай зайцыг шалсан. Амталж үзье.
Талын Монгол брендийн зайцыг ямар шат дамжлагаар таны гарт хүргэхийг дөнгөж сая та харлаа. Байгаль эх юм бүтээлийг танд зориуллаа. Тавтай сайхан цоглоорой. Эрхэт Монгол Групп Мега Вуд компани танилцуулж байна. Орон ирээдүйд үнцэн нүсн нэмэгдэх, хувьцаанд хөрвөх чадвартай, орчин үеийн стандарт шаардлагад нийцсэн, налайх чиглэлийн авто болон дүмэр замын дэргэд байрлалтай, дэд бүтсэн бүрэн шийдэгдсэн барилгын материалын худалдааны төв, 12 үйлдвэр бүхий барилгын материалын худалдаа үйлдвэрлэл технологийн паркт бизнес эрхлэгч, хөрөнгө оруулагч та бүхнийг нэгдхийг урьж байна. Хонхор барилгын материалын худалдаа үйлдвэрлэл технологийн парк хамтдаа хөгжүүлье. Таны хүүхдэд тусгайлан зориулсан зохимжтой найрлага бүхий олон төрлийн пикоид. Би пикоидыг сайн мэднэ. Амьдын ба эрт зүйлсүүд таны хүүхдийг амжилтанд хүргэнэ. Цөмөөхөн адил явдал. Шинэ жилийн уран шүүлт худалдаа BSB. Та BSB-гээр үйлчлүүлэн шидэд тоглоом тоглож зөвхөн танд зориулсан шинэ жилийн билгээ аваарай. Цөмөөхөн адил явдал. Цөмөөхөн BSB. Талын Монголд тавтай морилно уу? Ажил мэргэжил маань олон орон дэвшлих боломжийг олгож өглөөний цайнд орон орны зайцыг амтлж үтсэн ч хамгийн гоё амтыг Талын Монгол брэндээс мэдэрсэн юм аа. Нууц нь юунд байв? Павловкийн бичлэрийн малын 1-р дэргийн махард хийсэн зайдис энэ үлдэрт үлддэг. Дээд дэргийн үхрэг хаамхыг герман технологиор боловсруулсан Талын Монгол брэнд. Хамгийн гол нь нитрит агуулгыг учраас жирэмсэн хэчүүд хэрэглэгдэж эргэлзэх зөвлөгөө. Ачаалт харагдж байгаа зү. Амьдрал дад зэрэгэл нэмдэг зүйлсийн нэг нь яахын аргагүй амттай хаос. Харин өнөөдөр найзууд маань миний дуртай зайцыг шалсан. Амталж үзье. Талын Монгол брендийн зайцыг ямар шат дамжлагаар таны гарт хүргэхийг дөнгөж сая та харлаа. Байгаль эх юм бүтээлийг танд зориуллаа. Тавтай сайхан цоглоорой. Найн шат жигнор Орайс. Ирүүл шинэ амт. Шараагүй жигэнсэн. Хотоодо боди Орайс. Бидний дуртай бүмбэртэй нүхсэн нэрний шинэ төрөл нэмэгдлээ. Сансрын пиксэлбэрт өвлийн онцгой хүндрэл эхэллээ. Сайхан бүхнийг сагсанд тань. Уламжлалт Орс технологи. Кобаночка. Эрхэт Монгол Групп эзний сэтгэлэр бүтээн. Таныг их хурлд орж ирээд удаагүй байхад хасуурын гав их гүшүүн та хоёрыг одоо хөгжлийн банкнаас 33 тэрэм төгрөгийг одоо лоббидж жагаад одоо зээлд авчичээ. Тэгээ энийг одоо юунд зарцуулсан тодорхойгүй байна гэдэг ийм асуудал яригдсан. Та энэ дээр тодорхой тайлбар хэлэхгүй чимээгүй л яваад байгаа. Яг гав их гүшүүн нэг тайлбар хэлсэн байсан. Тэгтээ би танаас өөрийн тань амнаас сонсмоор байна. Юу тийм тийм би таныг асуусан гэж бодчихсон. Үгүй ээ. Тийм үү. Асуусан. Би нэг айх байх гэж бодохгүй. Үнэн мэснэ айх. За. Би Канад улсад би түрүү хэлсэнтэй Канад улсын British Columbia сургуулийн уулуурхан сургууль гэж байт. Norman Cavell Institute гэж. Энд би өөрийгөө бүр яг энэ салбарын мэрэгжилтэн болгоё гэж зориод үндсэндээ 8 жилийн тэнд зарцуулсан. 8 жил Канадад сурсан тийм үү? Би мастраа хамгаалаад доктор одоо ингээм хамгаалах гэж нэр хавар. Үгүй за за. Уулуурхан? Уулуурхан менежмент. Менежментийн чиглэлээ. Тэгээ бодлого менежмент. Тэгээд би бас энэ чиглэлийн ингээд бизнесийн үйл ажиллагаа хийгээд явжгаад гай гүшүүн бит хоёр ингээд найзууд. Тэгээд гай гүшүүн намайг тэр компани гүйцэтгэх захирал болооч. Гай гүшүүн маань найз маань намайг болооч гэдэг. Тэгээд би
мэдээж гүйс захирал болоход чинь хүн бас цалин урамшил бол хувь хэмжээгээ тогтох ёстой шүү дээ. Тэг шүү дээ. Ингээд надад одоо эхний ээлжинд нэг 2% шилжүүлсэн байсан. 100% 2%. Тэг гүйс захирал болох юм бол нэмнэ гэдэг. Тэгээ цалин урамшуулаа тохиргээд ингээд явж хагаад улс төр дүрсэлтэх болоод сонгуульд дүрсэлтүүд гараад ирсэн гişin болцсон. Тэгээ би бол тэр 2%ийг нь байгаагаар нь л хөрөнгө орлогын мэдүүлэгтээ тавиад өгцөн. Тэгсэн чинь л одоо нэг юм руу орцсон. Тэгээ манай гавь гişin Улан Балгийн нэвтрүүлгээр орохдоо энэ хэлсэн шүү дээ. Өөрөө хэлсэн байгаа. Тэгэхээр тэгээ би одоо энэ хил ам болоод хаарн тэр хувийг нь буцаага өгцөн. Зүгээр хувийг нь надад цаасан дээрээс цаасан шилжүүлсэн байсан. Өөрөлдөл тэр компани ашигтай ажиллавал 2% нь 2% ногдлоо ашиг минийх واخхой болох тийм л одоо тохроо эхний ээлжийн тохроо байсан. Тэгээд цаашаа үргэлжлэх одоо бизнесийн үйл ажиллагаа яваагүй би улс төрч болчихорч одоо ямар юм нэг юм واخх. Тэгээд одоо тухайн үед би тэр компанийн үйл ажиллагаанд оролцдоггүй. Мэдхгүй. Тийм чинь би яах вэ одоо тэгээд эхний ээлж шилжүүлсэн байсан тэргээд яваа буцаагаад өгсөн. Тэгээд болоо. Тэгээд тэр нь ч юм бид хөгжлийн банкнаас авсан зээл үс юм уу тэр чинь ер нь үгүй тэр компани чи өөрөө их том компани тий тэр компани чин одоо тэр 33 тэрбум гэж яригадаад байдаг зээл чи зөвхөн нэг хэсэг л юм билээ л нэг хэсэг л юм билээ тухайн компани чи үндсэндээ нэг 1000 гаруй хүн ажилуулдаг бас нэг 10 хэдэн тэрбум дөргөний татвар төлчдөг их чихэл компани шүү дээ 2% ав ингинг гээл тэгэл за окей юу ч гэсэн шилжүүлчихээ за тэгээ дараа нь ярий гээл ингэ явж байгаа л тэгэл болцсон асуудал واخгүй тийм. Тэгэхээр гавын гişin та хоёр нилээд эртнээс найзууд болж таарч байна. Гэр бүлийн бүрээний компаниа таниар удирдуулна гэж санал тавихыг утгад та хоёр нилээн ойрын ойр дотн болж таарах гэдэг байна. Уу яах вэ? Энэ чинь нэг юм واخгүй да. Туула. Монголчууд чинь цөөхөлээ. Тэгээ энэ дондаа бас нэг юм бизнесийгээ явж идэх хүмүүс нь цөөхөн. Өөр цөөхөн хэд 2-3 3 мөн. Тэгээ би нэг юм мэднэ. Тэгээ яах вэ? Миний хувьд хэлж штэ тэгээ би тэр сургуулийг төгссөн. Тэгээ энэ чиглэлийн бас нэг цөөн хүмүүсийн нэг. Тэгээ миний одоо эргэн тойрны найзууд бүгдээрээ л уулзах ахын байна. Тэгэл банкачи манай энийг нэг удиртаад өгөөч ээ гэдэг юм л саналыг тавьсан. Тэр одоо компаниас нь. Тэгээ би судалж байгаа л тэгэл ихний алхмаа хийж явж байгаа л болцсон. Тэгээ тэгэл бохор багхгүй. Тэгэхээр та одоо Канадад уулуурхайн одоо менежмент чиглэлээр одоо магистр хамгаалцаа одоо ингээд доктор хамгаалах гэж байгаа юм. Яг нь устрал орох хэрэг байсан юм л усыг хурлын гişүний цалин гэж чинь тийм хүсээд байгаа харч цалин биш нэг 2 сая төгрөний цалин юм биш үү. Тэгэхээр та яагаад ийшээ зорих гээд ингээд энэ том мэрэгжлийн карьерийг түр хойш тавьчихваа. Би 1999 онд 10 дугаар ингээд өгсөн. За. Тэгээд хүссэн сургуультай орж чадаагүй конкурсанд унаад гэсэн үг. Аа за. Тэгээд Монгол Улсын сургуулийн хуульцсан сургуульд орё гэж зориод. Аа тэгээд конкурс дуусан. Унаад. Тэгээд багшийн сургуульд орох болоо гэсэн чинь тэр сургуульд орохгүй гэж өнгөрч тавхгүй. Аа. Тэгээд Увсын аймгийн Өндөр Ангаа сумын Хан Хөхийн нуруу одоо тэр зурган байж чинь. Тэнд аавынхаа манай гэр тэнд байсан. Тэгээд аав ээж хоёр маань тухай тэнд амьдарчсэн. За. Мал дээр байсан. Тэгээд би бүтэн жил хоно хариуллаад өөрийгөө шийтгэхэд. Оо за. Тэгээд багшийн сургуулийн голоод та тэгээд хожим болцсон юм уу? Тий. За. Тэгээд яг тэнэг л багхгүй. За. Тэгээд дараа жил нь дахиад конкурс өгöd. Аа. Тэгээд дахиад конкурс өгöd. Дахиад багш их сургуультай ороод. Тэгээ би их сургуультай ороод. Хоолод исэн сургуультай тэгээд 3 гээд тэгээд. Гэхдээ би одоо өөрийнхөө сургуулийг үргэлж бахархдаг, баярлдаг. Хүний хувь цаяа бол аа хүнийг чиглүүлдэг юм байна гэж боддог. Орхол ч өстэй байсан биш. Орхол ч өстэй байсан юм лээ. Гэхдээ аягүй их гүнзгий бодчихж орох өстэй байсан юм. Тэгээд тэр сургуульд ороод төгссөн. Аа тэгээд 1-р курстэй орсон жил тэр 2000 он баггүй юу? Аа. 2000 оны сонгуул болж таараад. За. Тэгээд нэг их хурлын гишүүд манай сургууль дээр ирсэн уулзалт хийгээд. Тэгээ харсан чинь нэг л их гоё ах гэж нэр амар гоё яриадсан бохоо. 18 тэ хүүхэд өөх гэжсэн. Тэгээл за ер нь их хурлын гишүүн болоё гэж зорьвол. За 18 настай юу? Тий. Тэгээд оо за ямар амбицтай хүүхдээс юм гэж та. Тэгээ Монгол ардын хувьсгалт намд тухай юм. Ардын нам шууд хэлсэн. Нэг төр хурсан оюутан байж ардын намд хэлсэн ч юм. Тэгээ оюутан байгууллагт нь хэлсэн. Тэгээл одоо сая би 2020 он гэдэг чинь үндсэндээ яг 20 жилийн дараа зорилготой өрсөн л гэсэн үг. Тийх тач амбицээ барьж дийлэхгүй 20 жил явж байгаа гэх хурлын гişүн ямар ч гэсэн болоод авсан юм аа да яа. Яах вэ зүгээр. Хүн ч өөрийгөө бэлдэх ёстой шүү дээ. Аа. Аа маань бол жолооч хүн байсан. Ээж маань бол тогооч мэрэгчлээтэй хүн. Одоо надтай цуг байдаг. Тэгээд дарахны гэр ороод төрж өссөн л хөөхт. Тэгээд надад
одоо энэ улс төрт чинь өрсөлдөхт чинь одоо бас тэгэл амьдралаа болгоцсон байх хэвээр өндөр боловсролтой байх хэвээр намаар одоо нам улс төр яаж ажилтгийг сурсан байх хэвээр төрийн албаны туршлагатай байх хэвээр бас нэг олон улсад хүлэн зөвшөөрөгдөж сургалт өгсөн байх хэвээр гэл гэр бүлтэй байх одоо гэр бүлийн нэг айтаа гаваа явдаг байх хэвээр гэл айгүй олон шинж тэмдгүүд байна да. Энэ болгоны чинь тэгэл нэг нэгээр нь цуглуулж авсаар байгаа л үди өрсөн байна. Оо за. Би бол зорьсон. Тийм би 20 жилийн дараа өөрийнхөө зөмөрөд зорилготой өрсөн. Ямар сони. Ястаа тэгж бодоагүй байна шүү. Тэгээ дээрээс нь одоо 2 жилийн өмнөс за нэг бизнес хийж байгаа даваа мөнгөтэй болчихлоо. Одоо энэ мөнгөөрөө нэг жоохон сонголт өрсөлдөд үзье гэж бодож орж ирсэн байх л гэж боддог. Күхээг. Тэгээ дээрээс нь яг уу. За. Бас нэг юм аа хүнд чинь бас нэг зорилго мөрөөдөл байх хэвээр байна. Тэгээ тэр энэ сая ихний хэсэг нь бол тэр 2 дугаарт манайч бас олон хүмүүстэй л дээ. Тэгээд энэ хүмүүс чинь амьдрах улс орн айтаахан байх хэрэгтэй шүү дээ. Ийм залуу хийх насан дээр энэ улс орныг өнгөтэй өөдтэй сайн сайхан болгоход үглэхээс өөр хөв нэмрэгүү өнгөрөөнө гэдэг бол жоохон гонигтай тий. А тэгээд тэр улсад чинь чиний үр удам үлдэх ёстой. Өвөг дээдс чинь амьдарч гэсэн. Тэгэхээр энэ улс орны сайн сайхны төлөө өөрөө оролцох ёстой шүү дээ. Чадах хэмжээнд хүртэл оролцох ёстой шүү дээ. Их хурлын гишүүн болоод тэр тундаа байнга орооны дараг болоод таны хөрөнгө орлого ер нь нэмэгдсэн үү? Дараг буурсан болоод гэж бодоод байгаа юм би. За бизнес хийжсэн. Одоо та чинь ер нь гэр бүлийн бизнес чинь аль чиглэлээр үлээ? Уул урхаа. Уул урхаа. Уул урхаа. Одоо олборлох компани уу, хайгуулах компани уу? Өө тий, ер нь нөгөө оператор хийдэг одоо нэг орд газартай хүн бай. За. Тэр орд газартай хүн байхад одоо тэр хүний ажлыг би хийж өгдөг хөлсний ажилчин компани багхгүй. Тэгээ юм тий. Тэгээ миний менежментиг нь хийж өгдөг гэсэн үг. Менежментийн энэ операторын одоо үйл ажиллагааг нь хийж өгнө тий. Тэгээ засвар үйлчлэгийг нь хийж өгнө. Тэгээ захиалгын ажлуудыг нь хийгээд явна. Танад төхөөрөмжийн хийж өгнө. Тэгээл одоо тийм л юмнууд хийдэг шүү дээ тий. Тэгэхээр та Канадад уул уурхайн их сургуульд өгсөн учраас магадгүй Канадаас танад төхөөрөмж оруулж ирдэг болж таарах гэдэг юм да. Тий тий. Нэг тийм компани байна. За. Тий бас байна. Тухайн үед бол би сургуульд явж байхад бодчихлаас л та. Хаашаа явах хэв ч. Аа. Тэнгүүд чи манай улс оронтой ижилхэн орон хаана вэ гэж хайсан шин. Аа. Тэнгүүд адилхан 47 дугаар өрөхт оршдог дөрөв үйлрэлтэй. Аа. Маш том газар нутгтай. Тий. Эдийн засгийн суурь нь уул урхаа. Аа. Тэр нь хамгийн амжилттай. Олборлсон бүх юмаа хөрштэй зарж амьдэрдэг. Тэгээ тэгээ тэр орныг би бүр яг сонгож байгаа хайж байгаа. Тэгээ манай Монголд байдаггүй мэрэгчлэн юу вэ? Ял мэрэгчлэн хэрэгтэй. Энийг нь хайж байгаа. Анх нийгмийн одоо ажилтны мэрэгчлэр сурч байгаа тэгээ шууд уул хурахаар урвц юм аа. Урвц. За тэгээ төлбөрөө яаж төлсөн болж таарч. Канац хэл амтхан шүү дээ. За. Тийм тэр өндөрт. Тааш анх одоо оюутан болохдоо аав ээжийнхээ хоттой өнөө бараг талын одоо төлбөртөө өгчээсэн гэж чинь. Тэгэхээр одоо дахиад хонь өгсөн. Үгүй үсттэй. Канадын Бриш Колумбик сургуулийн уул урхаа сургуультай хуучин боловсролын сайд байсан Отхон Баяр гэрээ хийгээд. Аа. Тэгээд дотоодын оюутны төлбөрөөр сурдаг болоод. Аа за. Тийм. Тэгээд би бол жилийн 60,000 канад долларт төлсөн. 2 жил сурахтаа. Оо за. Тэр нь 12 сая төгрөг жилийн. Тэгээд нэр нь бол магистрийн оюутан болж докторийн оюутан болно гэдэг бол тухайн нэг одоо профессорын бага цалинтай ажилчин болчихж байгаа байхгүй. Аа за. Нэг ясанда сурхын ажилгаар ажилласан юм уу та тийм. Тэгээд 2 үндэл тусалчихж байгаа байхгүй. Энэ барууны сургуулийн тогтолцооч нь тийм л үүдэн шүү дээ. Тийм ажилла хийгээл явсан тэгэл яасан. Зарим хүн бол гадаадад сурахтаа бол хар бор ажил хийж сургалтынхаа төлбөрийг төлдөг. Та бол их айтаахан судлаачийн ажил хийгээд баг мөнгө болоод исэн биз дээ тий. Оо тэгсэн тэгсэн амдрал залгуулсан залгуулсан тийм хийжсэн. Тэгээд дээрэс нь би бас энэ юуны боловсролын яамны төрийн сангийн зээлийг авсан. Аа за. Авсан. Зээлийг төлсөн үү? Төлөө явчихаг. Төлөө явчихаг. Гэрээнийхээ дагуу. Гэрээ нь юу гэдэг вэ гэхээр Монгол улстай эргэж ирээд 5 жил тасралтгүй ажиллах юм юу те? Төрд ажиллах. Төрд ажиллах үүрэгтэй. Би тэргийг хийгээл явж байгаа. Аа за. Одоо юм баг дуусчихаг баха. Юу айтаах юм? 5 жилийн дотор та их хурлын гишүүн болох. Бүтэлч бас их айтаахан. Яг тэр орондоо тэгээ бас нэг бизнес үүсгээл тэгээл нөгөө татвар хураамж төлөөл улстай бас улсаас авсныгаа бол хэд дахин нуглаад өгцөн байгаа хөө. Одоо та их хурлын гишүүн болоод одоо банк орон дээр болцсон юм болов уу? За тэр уул уурхайн тонот хөрөмжтэй болов уу? Өөрийнхөө энэ байр суурийг ашиглаад болов төвөггүй зарчих юм байна да. Үгүй ээ, тийм сонсогдвол би өөрөө болчихно. Өөрөө болчихно уу? Аа, санаа зовлоо. За, за. Тэгээд та ч одоо ам бүл хөтүүлээ гэлээ. Ер нь хүүхдүүдийнхээ ирээдүйн төлөө санаа зовж ил их хурлд орж ирсэн гэж та түрүү хэлж шиг байна. Хүүхдүүдийн хэсээс илүүтэй нь улс орны хоёр төлөө. Тэр миний хүүхдүүд амьдрах улс орны төлөө. Манайх нийт
хүүхдтэй чи бид нар 6 хүүхдтэй шүү дээ. Оо тийм үү? Оо дөнгөж 40 насны дээр 6 хүүхдтэй гэж бас алдартай болцсон байна шүү дээ. За баяр хүргэе тийм. Баярлалаа. Тэгээ манай эхнэр өнгөрсөн жил нэгдүгээр удаа гавсан. Оо тийм үү? Тий. За тэгээд 6 хүүхдийн аав байна гэдэг бол одоо тэгэл өдр шинэ гүнээр олгож зүтгэхээс арахгүй л дээ. Тэгэхээр том хүүхд нь одоо эдтэй. 20 гараа явж. 20 гараа насны. Аа за одоо өвөөд энэ хар залуугаар өвөө болох гэж байгаа биш үү? Болсон байгаа. Өвөө болсон. Та надаас хамаагүй дүү мөртлөө өвөө болсон гэхээр нэг удахын хүний амьдрал баян шүү дээ. Тэнхүү яах вэ? Тийм. Амьдрал баян. За тий ачаагаа харахаар өвөө залуугаар өвөө болох ямар байна? Яг уу манай одоо манай хүүхд манай ихнэр хүүхдтэй байж байгаа надаас суусан. Тэгээд тэгээд л одоо тийш насандаа гэдэг яригтай тахах л та тийм тэгээд байж болох юм шүү дээ тийм үү тийм үү тэгээд би өөрийнхөө надад хань гэж үзсэн хүнээ тэгээд миний одоо хүүхэд гарах надтай цог насанд турштай байх хэвээр хүнээ би өөрөө сонгож шүү дээ тэнд эцэг гих найз нөхөд аав ээж ер нь бурхан байгаа ч хэрэггүй шүү дээ чи өөрөө сонгож шүү дээ тэгээд дээрэс нь хүүхэд бол хүүхэд тэгэл хүний ч өөрийн ч хүүхэд бэрхшээлтэй үедээ бэрхшээлтэй аз жаргалтай үедээ аз жаргалтай байчлах шээ. Цаг нь хүйтэй цаг нь урамшуулх үедээ урамшуулна. Одоо тэгний найц шиг л байдсан шээ. Ой юу байна ой гэх юм. Одоо өвөө болцсон гэл. Гүй. Тий. Тэгэл. Одоо тэгэд бага хүүхдүүд чинь бол хамгийн бага нийттэй. Хоч тоо. Хоёр настай. Тий 3 гэж. Аа. Тэгэхээр нилийн хөдөлгөөнтэй байрын энэ залуугийн одоо хайр сэтгэлийг татсан их нэрээ та танилцуулахгүй юу? Оо та одоо ингэж бүр. Тэгээд манай их нэрийг уян гэж юмхтэй бүдэг бүсгүй гэдэг тийм. Тэгээд асар өндөр боловсролтой. Тийм. Орос, Англи хятад хэлтэй. Оо за. Тийм. Тэгэл миний сайхан их нэр байгаа та. Тийм. Их нэрийн тань юу нь анх таны анхаарлыг татсан? Үгүй яах вэ? Тэр тайчин өөрөөрөө багналд таалагддаг шин. Тий. Яг өөрөөрөө багналгүй хит. Тэг хин нэгэн таарахгүй. Өөрөөрөө багаагүй хит. Маш товчод. Төрийн амьдралд ер нь хамгийн оо хүн хэцүүг оо давж гарсан тийм сайхан дурсамж байгаа юу? Тэг яг оо харбараа нэг хүн болголт болдог шүү дээ, тий. Хүүхдээ алдах шиг хэцүү юм байдгүй. Аа, 6 хүүхэд биш, 7 хүүхэд байсан гэсэн үг. Тэгэхээр одоо юу гэж болох вэ? Хүний амьдрал эзэж харагдаж байгаа шиг байдгүй шүү дээ. Харин тийм. Хүн ер нь харагдаж байгаа шиг байдаггүй л гэж боддог. Яг би таныг гаднаас тань хараад болоод ер нь зовлон гэдгийг ер нь мэдрээгүй яваа хүн байна гэж харсан чи харин та бүр хүүхдэд алдсан маш хэцүү зовлон тулсан хүн байна. Сэтгэлийн маш их хат хэрэгтэй л дээ тэр. Тийм үйл. Тийм ээ. Тийм. Тийм. Яг хот гэл нормага яваад ичэл яваад байлтай байна шүү дээ, тийм ээ. Нормага яваад байлтай байна шүү дээ. Том болсон байсан хүүхд юм уу? Дөнгөж дүрчихсэн. Аа. Асуусараа галаа. Эмчнэрийн буруутай үйл ажиллагаанаас болсон. Үг. Юунаас болсон? Тийм. Өвчин. Тийм. Аа. Тийм. Та өөрөө ер нь таних харахад ер нь бас нэг жаахан эргэтэй хч юм шиг харагддаг л да. Тэгэхээр та залуу байхдаа бас сургуулга болоод ээж ав дээр очиод эдэн сар хон хариулсан гэхийг утгад ер нь өөрийнхөө эрх дураар ээж авда нэгэн ирэх юм аа да. Дэлгөөх биш айлын баг хөхт штэй. Өө зэ. Тийм үү. Хэд ах штэй. Би нэг ах хоёр юу нэг ихч хоёр ахтай байсан. Тэгээд миний дээрээс ах маань 1996 онд үт болсон. Жохон айгүй тийм гонхтой хэсэг рүү яваад штэй. Тийм тийм. Тийм. Тэгэхээр айлын баг хүүхдүүд ер нь өөрийнхөө шийдвэр гаргачих гээд байдаг. Ээж ав аав юу гээ нэх их тоохгүй хандлага байдаг тийм үү? Энэ мэдээж дураараа юм шиг харагддаг боловч бас зөв өсгсөн л гэж боддог. Тийм. Хүнд чинь нөгөө бурхан даах хэрээр л ачаа өрүүлдэг гэж тийм. Даах хэрээрээ л даачих. Хүн болгон л өөрийнхөө дааж байгаа. Тийм. Тэгээд хүнд хилдэг болон хилдэггүй, ил гаргадаг болон гаргадаггүй зовлон бага. Тэгэхээр харагдчих байгаа байдлаар нь эмийг дүгнэхийг хичээдэггүй би. Тэгээд хүмүүс янз янзаар хараад янз янзаар ярьж байгааг нэг их тоодгүй. Тэг. Өөрөө бодлоор л явдаг шүү дээ.
Ахт улаалтаа сонолоноо л тий. Ус төрлөө ороод ирэхээр олны анхаарлыг их татдаг үйл хөдөлгөөн болгох юм хүмүүсийн одоо анхаарлын төвд байдаг гэдгийг та бас өөрөө мэдэрч байгаа хта. Тэгсэн яг нөгөө нэг цагдаа магдаагаа санджин уу. Тэгсэн шүү дээ. Та чинь нэг замын цагдаа намайг танихгүй байх гэж том цан гаргасан юм аа та. Гүй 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 ийм болсон юм аа. Яг ингээд гэрээсээ гараад тэр ерөөс анхны хөл хорой. За. Би уг нь тэр үед хүний эрхийн тухай ярьж ирсэн. Тэр үед манай сошиалын одоо найзууд маань хэрвээ сонс бүтэн одоо тэр яриаг эргүүлээ сонсох юм бол би хүний эрхийн асуудал ярьж ирсэн. Өнөөдөр энэ цагдаа нарын хүний эрх талтж байгаа тухай одоо шинэ Монгол хүү гээл од баяр гээл энэ залуучуудын асуудлыг бүгд тэрийг нийгмээрээ шуугаал яриа л. Тэгээ би хүртэл тэр нийтийн сонсголыг ихтэй очиж гар үсэх зураал те. Бид нар чинь чөлөөтэй иргэний арчсан нийгэмтэй юм болсоор дүрж өссөн хүмүүс. Өсөж байгаа хүмүүс энэ нийгмийг байгуулахыг хичээж байгаа хүмүүс. Тэр өдөр юу болсон бэ гэхээр намайг би зүгээр гэрээсээ гараад ирэхэд уг нь бол ус хөртэн таман газраас цагдаа нартаа анхааруулчихсан. Яваад очисон чинь нэг хитэм нууц өгсөн. Тэр хооронд тэр хүмүүстэй харьцаж байгаа харилцаа ерөөсө биш байсан бохгүй. Амар дээрлэх хүн. Амар одоо айлгсан зэмэл байсан. Та өөрөө замын өдгөн зөрчсөн юм уу? Үгүй. Тэгээ би тэгээ тэрийг нь их хурлын чуулган дээр хэлсэн. Тэгсэн чинь тэрийг нэг шог цохолч хүн намайг цагдаач таньсангүй гэж юм аа гэж бичээд тэрийг нь сошиал саваад сэвээд ингээд нийтэд буруу ойлголт өгсөн юм лээ. Тэгээ би тэр хүнийг нь манай өнгөлөгч шүүх цагдаад өгөөд тэгээ тэр нэг шог цохолч хүн юм лээ. За. Тэгээ би нэрийг марччих. Тэр хүн уучлахгүй гал дууссан л та. Тэгээ уучлалыг нь хинч сонсохгүй шүү дээ мэдээч тийм. Тэгээ тэгэл яг уу. Тэр нэг өсөнд таныг гүтгсэн юм уу? Гүтгсэн. Би одоо тэр яг босын явдал гэж ойлгосон байхгүй юм тийм. Гү гү гү. Би бол яг хүний эрхийн тухай ярьчихсан. Би нэг 30 минут зогслоо. Тэгээ надтай харилцах харилцаа өртөл хүнд байсан шүү. Иргэдтэй бол бүр хүнд харьцаж илээ шүү гэж хэлсэн. Та энэ сахал үсээ хусах завгүй л яваад байгаа юм байна л гэж ойлголоо. Эсвэл энэ мод юм уу? Гүй гү гү. Нөгөө November гэж дэлхийн юм хөдөлгөөн байдаг юм. За. Энэ 11 сар чинь бүтэн 11 сарын турш дэлхийд даяар энэ ялангуяа боловсролтой энэ залуучууд, эрэгтэйчүүд, ихтэй сургуулийн орчинд ажиллаж байгаа хүмүүс сахал үсээ одоо янзалдаггүй сахлаа ургуулдаг юм. Зорилго нь юу гэдэг вэ гэхээр эрчүүдийн эрүүл мэнд эрчүүдийн асуудалд одоо нийгмийн олон нийтийн анхаарлыг хандуулах зорилготой юм. Үгүй ээ. Тийм учраас энийг Movember буюу одоо Mo Brothers буюу сахлаа устдаггүй ингэж олонний анхаарлыг татдаг. Одоо аяга олон хүн жичтэй яачаад байгаа юм бэ асуудаг. Бид тэнд баярлаад байгаа. Нэг ёсонд хөдөлгөөнд нэгдэж шүү дээ. Нэгдэж байгаа. Би одоо 8 жил энэ хөдөлгөөн одоо 9 10 дахь жилдээ энэ хөдөлгөөний гишүүн байна. Тэгээд жил бүрийн 11 сартаа сахлаа ургуулдаг. Сахлаа ургуулдаг тийм. Тэгээд зүгээр энэ үнэхээр бас бид нэр анхаарал хандуулахгүй бол болохгүй. Яг заавал тийм ирчүүдийн их ашиг асуудал. Би зөвхөн танд нэг статистик хэлээ л да. 10-20 оны статистикийг ингэж авч үзээ зөвхөн Монголын нөхцөл байдал гэж. Сүүлийн 10 жилд. Сүүлийн 10 жил. Тэнгүүт вэ штэ те. Эрэгтэй 384 хүн амиа орлосон байна. 10 жилийн хугацаанд. 10 жилийн хугацаанд. Эмэгтэй 67 хүн амиа орлосон. 60 орчим хүн. Энд харьцаа 5 дахин ялгаатай 10 жил явж байна. Эрэгтэйчүүдийн сэтгэл зүй одоо ялангуяа бид нэг юм эрчүүдийг ингэж төрсэн цагаас нь очлоо эрэх хүн юм чи уйлдаггүй. Ир хүн юм чинь юм ярьдаггүй, ир хүн юм чинь тийшдэг юм. Энэ их буруу хандлага. Адилхан л хүн байхгүй юу? Нөгөө талдаа сөрөг үрдөнгөө хараад үзээрэй. Монгол эрэгтэй хүний дундаж насалт арай гэж 67, 66, 67 хүрч яхад хүрд байгаа. Эмэгтэй хүнийх 76, 10 жилийн зөрүүт. За. 10 жилийн зөрүүт. Тэгээ ба ер нь бол яг ялангуяа баруун төгссөн залуучууд нилийн сахлаа ургуулт хийж анзаараараа гадуур гараа. За тийм байна. Ярдгуулх хэрэгтэй. Тэгээ би бас ингээд нөгөө их хурлын гишүүн гээл тэгээ нэг олон нийтийн өмнө байгаа учраас бүр зориуд анхаарал татах гэж ингэж ургуулдаг. Тэгээд асуусан хүмүүст нь ярих гэж боддог. Бархны замын асуудал бас таны сонгогдсон тойргоо. Яагаад энэ олон жил ингээд ийм байдалтай байна вэ? Уул нь бол одоо шин зам тавих гэж байгаа бол хуучин замыг нь хуулж авахгүйгээр хажууд нь бас ингээд зэрцүүлээ барьчих болох байсан тэгсэн бол олон зуун хүн одоо энэ 2-3 жилийн дотор нослоор нас барахгүй байх байсан гэж боддог шүү дээ. Энэ бол цэвэр төр буруу менежмент гэвэл юу болтыг дотор харуулж байгаа илэрлээ. Юу гэхээр энэ
одоо үндсэндээ 3 дахь жил рүү ороод 4 дахь рүү одоо ингэж орох гэж байна шүү дээ. Тий. Намайг гишүүн болохоос 2 жилийн өмнө эхэлсэн ажил. Аа. Тэгээ одоо би гишүүн болоод жил энэтэй зурлдаж байна. Аа. Тэгээ ер нь бодит байдлыг ингээ хараад үзэхэд бол нэгдүгürt энэ анх зохион байгуулсан худалдаа авах ажиллагаа их бүтэлгүй буруу зохион байгуулсан байдаг. Аа. Ямар ч тоног төхөөрөмжгүй чадваргүй компаниудын компаниг шалгаруулад тал замыг нь өгчихсэн. Тий. Хоёрдугаарт яг энэ үед нэг муу дээр муухай дээр уулцсан гэдэг шиг коронавирус тархалтдсан. Сар тахал тархалтдсан. Гуравдугаарт энийг өдөрдчихсэн хүмүүс нь бүтлгүй. Одоо энэ өдөрч байгаа нь бүтлгүй. Сайд нар хэлээд байна. Бүтлгүй. Одоо энэ алтар гэсэн бүтлгүй шүү дээ. Тахны зам. Одоо намынхаа одоо томилгоог шүмжлэх гэдэг надад. Шүмжлэн. Би бол шууд шүмжлэн. Би шууд шүмжилдэг. Энэ хүнийг огцруулах хэрэгтэй гэж боддог. Үгүй ээ. Тий. Энэ одоо замыг анх эхэлснээс нь хойш анх эхлэхэд нь хариуцсан дэд сайд нь байсан. Яг дахны замыг хариуцсан дэд сайд. Тэ? Дараа нь одоо сайд нь. Тэгээ одоо ингээд үндсэндээ 3 дахь жилд ингээд явж байгаа учраас би хариуцлага нэхэн шттэ. Одоо өнгөрсөн 100 гэхэд энэ замыг одоо санхүүжүүлж байгаа Европын сэргийн босголтын банкнаас нь төсөлний нэгжээ байгуулаач ээ. Төслийн нэгжээ байгуулахгүй бол бид нар мөнгө өгөхгүй харахгүй шүү дээ хүмүүс чинь зөвхөн мөнгө өгч байгаа. Тэнгүү төслийн нэгжээ байгуулахгүй сар хагасулсан. Аа. Тэнгүүт нөгөө санхүүжилтэн зогссон. Ийм барилгын ажлын үеэр санхүүжилтэн зогсохор компаниуд ажиллахгүй байгаа. Аа. Хийхгүй шүү мөнгө өмч ажиллаж байгаа. Гэх мэтчлэн юм алдаанууд ихтэй. 2-1 урсгал нь Азийн хөгжлийн банкны санхүүжилт 2-1 урсгал нь Европын сэргийн босголтын банк. Аа. Тэгэхээр санхүүжилт нь бол найдвартай юм биш. Ямар ч асуудалгүй. Тэг. Ямар ч асуудал. Аа. Тэгэд гол нь л одоо асуудал нь менежменттэй л байгаа юм байна. Менежмент байна. Зохион байгуулалттай байгаа. 3 сар таг зогсоож байгаа. Тэгээд одоо саяд одоо ажиллаж байна. Тэгээд одоо хэцүү. Одоо энэ чинь 3 жил үргэлж дуусчлаа шүү. Дуус одоо ингээд энэ зам 4 жил рүү байна. 4 жил рүү байна. 3 жил рүү 4 жил рүү. Ирэх хавраас наашгүй болох гэдэг. Тэр ирэх хавраас наашгүй. Одоо тэгээс ажлын хэсэг байгуулагдсан. Одоо тэгээд энэ бэлтгэл ажлууд дээр нь манай энэ Төв аймгийн Батчаргал гишүүн, Орхон аймгийн Батлуут гишүүн, Сэлэнг аймгийн Ундрам гишүүн, тэгээ манай Дархнаас Батөмөр гишүүн битээр ороод 5 оны бүрэлт хүнтэй Дархны замын ажлыг эрчимжүүлэх үүрэг бүхий улс орны одоо банк орон тогтолтой юм ажлын хэсэг байгуулагдсан ажиллаж байна. Манай зам тээврийн яамны нөхдүүдийн хэлж байгаагаар бол 2022 оны 10 сар гэхэд одоо хөдөлгөөн нээчнээл гэдэг би бол итгэдэггүй юм. Тэр бол бодиттой биш. Гэрээ нь бол 2023 оны 10 сар хүртэл 12 сар хүртэл байгаа. Тэрэндээ багтаагаа босгочихсон л гэж бодож байна. Ийм урд нь барьна гэхээр одоо бас чанаргүй байчихгүй гэсэн юм байна. Аа нааш та, аа шүү дээ тэрнээс чинь айлгүй явах юм гэдэггүй байна. Тэгээд тэр хяналтыг энэ асуудлыг технологийн гомрын бариулах гэж одоо зөндөл юмнууд ба шүү. Хамгийн гол асуудал нь шүү дээ юм дээр үүдг хэрэг энэ хачууд нугаа энэ төр замуудаа нэг өлөгтэй мэддэг байхгүй. Яг бодит байдал дээр ба шүү дээ. Энэ замын чинь 30 км дарах уулын аймгийн нутг дээр юм. Аа за за за. Яг дарах явдаг зам учраас дарахны зам гэж нэрлэгдээд байна. Гэхдээ тэр хойд бүсийн бүх аймгийн хүмүүсийн нэгээр зорчиж байгаа эдийн засгийн аюулгүй өндөр өгөөчтэй зам байхгүй. 2 цаг явах замыг 8 цаг явахаар 4 дахин их цаг, 4 дахин их бензин, 4 дахин их хөдөлмөрийн бүтээмж алдчих байгаа байхгүй. Дээрээс нь стресс, эрүүл мэнд. Өөч өндөө юм байна. Тэгээ эдийн хөрөнгөөр охин өгч хэрэгсэлтэй явна. Үнэ тээ. Тэгэхээр эн чинь эдийн засгийн утгаар нь хэмжээд үзэхэд би хэмжүүлж байгаа. Утгагүй нийтэд танилцуулна. Үгүй за. Тэгээ эдийн засгийн утгаар нь аваад үзэхэд асар их алдагдлыг төлөөлж байгаа. Үйл явц واخхой. Алдагдсан боломж гэдэг. Алдагдсан боломж өртөг. Энэ юм чинь ингэж тооцож харуулдаг байх хэрэгтэй шүү дээ. Тэр энэ салахгүй. Яаж ийц уралж байгаа дуусгуулна. Болохгүй сайдыг өгсрүүлэх юм аа. Өгсрүүлүүлнэ. А тэгтээ бол би ерөнхий сайдад нэг удаа бол энэ хүндээ бас асуудал яриараа гэдэг бичиг өгсөн байгаа. Өө бүр бичиг үү? Өгсөн. Хоо гишүүний зүгээс. Тэ. Тэ одоо ингэж ажлын хэсгээр ачлаа тэгээд цаашаа нэгэн шахал явна да. Тэ. Шахас ураар гаргалах. Тэр хүнтэй бол хувийн асуудал алга. Энэ замд босох хэрэгтэй байхгүй. За ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгснээд баярлалаа. Тэгэхээр улсын хурлын энэ боловсрол соёл шинжлэх ухаан спортын байнгын хорог дөрвөн салбарыг хариуцсан байнгын орны хувьд бас бодлого зөвд тодорхойлох тий одоо байгаа одоо үйл хэрэгцэн алдаа оноог нь засч залруулах тал дээр танай байнгын ороо анхаарч ажиллаж байгаа юм байна. Ялангуяа энэ боловсролын багц хууль буюу баг үндсэн хуулийг яаж өөрчлөхөс улс орны цаашдын хөгжлийн ирээдүй шалтгаална гэдэг үүднээс энэ хуулийн дээр танай байнгын ороо нэлээд одоо онцлон анхаарч байгаа байх гэж найдаж байна. Ингээд ирэх хавар гэхэд энэ хуулийг алдаа мадаггүй батлахад танай байнгын ороо одоо үе шаттай хилцүүлэг гэж зөвхөн байгуулж ажиллараа ингээд танд амжилт хүсье. Маш их баярлалаа. Тэгээд одоо олон нийтэд нэлээд хүлэн зөвшөөрөгдсөн
сайхан нэвтрүүлэгтээ орох боломжийг олгоод тэгээд бас яг нэг үг хэлэхэд олон нийтийн сонирхолтой үг бүүмэд янз янзын сэдвэр ярьвсанд бас уучлаарай. Тэгээд бас байнгаараа бид бас улсын хурлынхаа ажлыг нэр төвтэй сайн хийгээд энэ бас улс орныхоо ирээдүйн суур өөрчлөлтөд хамгийн чухал нөлөөллийг хийх хичээнэ. Бүгдэнд нь амжилт хүсье. Танд ч гэсэн амжилт хүсье. За. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар улсын хурлын болсон сонжилхуун спортын байнгын хорон дарга Дандин юм оролцлоо анхаарлаа татсан үзэгч тахад баярлалаа.